За үзэгч таны орой амгалан айлт тэгэхээр шууд телевиз нэгэн шуурхай мэдээллийг бэлтгэхээр бэлтгэн үзэгч танд хүрэхээр бэлэн боллоо. Тэгэхээр байгаль эрдэнэсээ төрийн бус байгууллага маш олон иргэдээс сүлжээний маягаар одоо мөнгө авч хулигдсан, луурдсан гэсэн мэдээллийг бид одоо 20 цагийн мэдээллийг хөтөлбөрөөр хүргэсэн байгаа. Тэгвэл яг энэ ажилтай холбогдуулаад яг одоо Чингэлтэй дүүргийн цагдаагийн газрын үүдэн дээр маш олон иргэд бухимдсан байдалтай байж байна. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ бас хүргэе. Тэгэхээр ямар байгаль эрдэнэ сан төрийн бус байгууллага 650 мянган төгрөний сүлжээ гаргасан байгаа. Өөрөөр хэлбэл нэг хүн 650 мянган төгрөгөд доороо 6 хүн эсвэлээд тийм ээ цаашдаа тэр хүмүүс одоо машинтай болох юм боломжтой байсан бол дөнгөж өчөлтөрхөн нэг хүн 4 сая төгрөгөд доороо бас 6 хүн эсвэлээд байртаа болох боломж байна гэж ингэж үтэж иргэдээс маш их мөнгө авсан байна. Тэгээд яг одоо энэ газар дээр ямар бид бас очиад ажиллаад ирсэн. Болортуугийн хувьд бол нэлээд олон хүмүүстэй уулзаж байр суурийг сонссон байгаа. Яг одоо нөхцөл байдлыг юу гэж тайлбарлаж байна? За тэгэхээр эдгээр хүмүүс бол ерөнхийдөө эдгээр хүмүүсийн ярьж байгаагаар 2000-аас 3000 хохирогчд байна. За бидний дотор хамгийн доотлон 4 сая төгрөг өгсөн. За багаараа нийлээд 117 сая төгрөг өгсөн. Ингээд энэ хоёрын хоорд 40 олон сая төгрөг ингээд бид нар ингээд өгчихсэн хохирогчтон байна гэж бол эдгээр хүмүүс бол хэлж байна. За өөрөөр хэлэх юм бол нийлээд содон пил урнаа байгальт их зэрэг эдгээр 3 хүн 600 гаруй сая төгрөгийг аваад явчихлаа. Магадгүй энээс их байх магадлалтай. Энэ бол зөвхөн бидний баргалцаасан тооцоо гэдэг зүйлийг бол хэлж байна. За оройн 19 цаг 30 минутын үед Чингэлтэй дүүргийн цагдаагийн хилцэн одоо үүдэнд эдгээр хүмүүс очиж ганц нэгээр очиж бол цагдаа нарт мэдүүлэг өгч одоо өргөдөх бодлоо илэрхийлсэн байна. За бид нар орой 20 цагийн мэдээлэл хөтөлбөрөөр хүргэж ирсэн шүү дээ. Таны өргө хүргэж ирсэн. Тэгээд хүрэхдээ тухайд цагдаа нарт бол мэдэгдэхгүй. Эдгээр одоо хулигдсан залилсан гэдэг угаас содон бил урнаа байгаль нарын хамсаатнуудыг хорчсон байсан. Эдгээр хүмүүсээ ингээд бид нар явуулахгүй одоо ингээд 20 тэгээ ингээд яаж хийж байгаа мөнгө салгаж аавна гэж үзэж ирсэн болол цагдаа нарт 19 цаг 30 минутын үед бол хандаж эхэлсэн байна. За одоогийн байдлаар бол улсын мөрдөн байцаах газраас одоо мөрдөн байцаагч нар ажлын хэсэг байгуулагдаад 20 мөрдөн байцаагч ажиллаж байна. За тэгээд ер нь эргүүн цагдаагийн газар болоод Чингэлтэй дүүргийн цагдааг эхэлсэн мөрдөн байцаах тасаг бол ажиллаж байна. Өөрөөр хэлбэл ингээм 3 байгуулга одоо ажиллаж байна. Тэгэхээр үзэгчтэй бас нэг зүйл хэлэхэд 17 цагийн үед яг одоо Америта баарны яг хажуухан хаал ийм одоо хүмүүс эмх цамараагүй байдал үүсч байна гэсэн мэдээлэл бидэнд бол ирсэн байгаа. Гэхдээ бид мэдээллийг их сурвалжийг нууцлах хэрэгтэй тийм ээ. Тэгээд тухайн үедээ бид яг сурвалжлахын газар дээр очиход бол хаанаас мэдээлэл авч яах гэж ирв? Бараг л та нарт хамаагүй бидний мөнгө алдсан, та нарт бидний ямар хамаатай гэж хэлж хөөж байсан тийм ээ. Тэгвэл бидний зүгээр гол зорилго юу вэ гэхээр яг энэ сүлжээгээр дамжуулаад маш олон иргэд хохирч байгаа юм чинь цаашдаа хичнээн тэрэгд хохирч мэдхээр ийм дүр зураг харагдаж шүү гэдгийг л ард түмэн та бүхэндээ сэрэмжлүүлэхийг зорьсон юм аа. Тэгвэл өнөөдөр яг сая бид одоо Чингэлтэй дүүргийн цагдаагийн газар дээр очиход хүмүүс бол тэнд байсаар л байна. Тэгэхээр өнгөрсөн шөнө бол тэнд маш олон хүмүүс хонсон байсан тийм ээ. Өөрсдийнхөө мөнгийг авчихсан, нэгдэн дүүргээ салгаад авчихсан гэсэн хүмүүс хонсон байсан. Тэгэхээр энэ иргэдийн хувьд үнэхээр байртай ямар нэгэн өөрийн гэсэн машинтай өөрийн гэсэн эд хөрөнгөтэй болох энд голцоо бидний одоо ажигласнаар оюутнууд залуучууд хамгийн их голд байна. Эмэгтэйчүүд бас их голд байна. Тэгээ настай тэтгэврийн хөгшчүүд бол нэлээд ер нь давмгаа байр суурийг бол энд эзэлж байгаа. Тэгээд тэгэхээр хүмүүсийнх нь ярьж байгаагаар бол ерөөсөө машин тэрэгтэй болох гэсэн орон байртай болох гэдэг зүйлийг ярьжсэн тийм ээ. Тэгэхээр зүгээр эндээс юу ажиглагдаж байна гэхээр өнөөдөр манай улсын Монгол улсын нийгэм ямар байна вэ гэдэг нь харагдаж байна тийм ээ. Хүн болгон ингээд сүлжээ гарч ирлээ гэхэд хямдхан байртай болчих, хямдхан аргаар машинтай болчих гэдэг хүсэлтэд хөтлөгдөөл өнөөдөр ингээд юучгүй үлдэж байна л та. Тэгэхээр энэ сая бидэнд бас өгсөн мэдээллээр бол бариад одоо хитэн цүнхээр нь тэр одоо урнаа байгаль цадны бил нарын хүмүүс цүнх цүнхээр нь мөнгийг бариад явж исэн гэж байна. Тэгээд яг тухайн үед харсан хүмүүс нь өөрсдөө ч гэсэн ярьж байна. Тэгэхээр ямар нэгэн хууль хяналтын байгууллага хяналт эсвэл сүлжээний бизнес гэдэг юм дээр ямар нэгэн журам дүрм ч юм уу тий хуулийн зааж өгөхгүй бол эрхцөө орчныг бүрдүүлж шаардлагатай байна. Тэгэхгүй бол өнөөдөр цаана нь өчнө олон ард түмэн хохирч үлдээд байгаа. Тийм зурдур зурхаг чинь тийм үү? Бид нар бас энэ дээр байсан зарим нэг хохирчтай уулзаж ярилцсан авсан байгаа. За бид нэрийг очиход оо телевизийнхэн ирлээ. Энийг мэдээлэхгүй яахаа бид нар мэдээлэх ёстой байна. Чи тийм үү? Бидний дуу хоолой одоо сонсохоор ирсэнд баярлалаач гэдэг хэлэх хүн бас байлаа. Тэгээ хохирч нартай уулзаж бас яриаг авсан байгаа. Тэгэхээр хохирч нэр аягуулж дүр бий. Энэ нөхөр болохоор бүр анхнаас нь шивсэн нөхөр гэж байгаа энэ. За. Энэ компани бүр ихэснээс ахуулаад хоош ингээ бүгдийн шивсэн хүн гэж байгаа тий. За энэ болохоор энэ сүлд ирсэн энэ нөгөө нэг шивжсэн хүн мөн нөгөө баригдаад өглөө суугаадсан. Бас шинэ орсон ажилтан гэж байгаа юм. Тэгээ энэ
энэ Минцайхан наад чинь одоо 13 машин та. А энэ Минцайхан гэдэг нь хэд ээ? 13 машин, 3 жиг, 10 жижиг машин 500 сая төгрөгтэй олж байгаа юм наа чи. Энэ Минцайхан чинь энэ одоо хамгийн юм аваа алгуулсан гэр энэ байгаа. Тэгээд энэ урнаа гэх бас нэг хүн байгаа. Тэгээд Содном Бил гэж байна. Содном Билийн хүүхэд Содном Билийн охин химлээ сара гэрлээ. Гэрлээ гэж байгаа. Тэр урнаагийн охин сараа гэх бас нэг хүүхэн байна гэж байгаа. Баахан мөнгө зөөгөөд ийж тийш нөгч явсан. Таны хувьд дээр сая төгрөгөөр яаж? 5 сая төгрөгөөр. Тэгээд энэ би одоо доороо баг ингээд 4 5 гүнтэй гэх баахан шууд нөгөө бүх хүмүүс мөнгөөд ивсч ороод 4 сая төгрөг дивсч ороод ингээд 5 сая хэдэн зуг авч яана бэлэн мөнгө авч яах гэхээр нь итгэхэд оруулцсан. Тэгээд минийх одоо яг 46 7 хүн авч ирсэн гэсэн. Би одоо юун дээр яг 60 160 гэд дээр байна гэд. Тэгээд оочрог үдэг 140 7 8 хүн авсан гэлгүй. Тэгээд 160 7 8 дээр одоо оочрог үдэг гэж. Энэ хүмүүс та нарыг алуу болсон гэж яаж үздсэн? Яагаад аваад хэвчихсэн гэж бодлоо? Энэ өчтөр өрөө ерөөсөө ингээд энд хүмүүс хэрэг биштэй л ерөөсөө хүмүүс нь ингээд ийш тийш яваад алга болоод янз бүр болоод байсан гэсэн. Тэгээд зарим нь хоноод бүш хүн мөн гэр мэрээс нь олж ирэл. Тэгээд өглөө дагаж яваад ингээд зарим нь алдцсан. Одоо ингээд 2 3 хүн байж байгаад өглөө хүмүүс дагаж байна. Яг хэд хүн байна? А одоо энэний чинь удирч байгаа нь одоо тэр Минцайхан гэж байгаа юм. Тэр урнаа гэж байгаа юм. Тий, байгаль гэд одоо тэр нь доктор баригдсан байгаа нэг нөхөр байгаа. Тэгээд одоо эдгэр нь болохоор туслах ажилтнууд нь л одоо тэр хиний Содном Билийн охин тэр гэрлээ гэж нөхөр өст айгүй их мөнгө ийш тийш зөөсөн гэж байгаа. За энэ болохоор зурмууд байгаа ямар зурмууд гэдэг та нарыг залсан гэдэг авах хүмүүс мөн үү? Энийг л зүгээр тараачаад байгаа нь энэ хөөхгүй юу? Ерөөсөө л одоо би яг очирын сайнс мэдгүй байна. Одоогоор бол яг энэнийг тараачаад энэднийг ямар соолно гэсэн хэвлэл тараачаад байгаа. Яг ямар нарийн өчтөнг нь мэдхгүй нэ. Цагаан өргөд томлогдсон уу? Өг одоо хөхгүй л ингээд цахаас авчичихлээ шүү. Цагаан нар ер нь ямар арга хэмжээ авчих? Мэдгүй одоо асан баахгүй л шүү. Бүгдний хийш наваад авч цаагаас бүтэн сайн дааруулсан тэгэл ямар ч арга болохгүй шүү. Тэгээ нэгтгэл ир эднийг шууд чөлөөлөхөд бол бид нэр мэдхгүй цаанаас өдөрлөг нь битнэ гэл. Энэ бол хитэн төгрөгөөр эхэлж орсон. 2 сая төгрөг. 2 сая. Сайн зэн тайдны ансал. Бичний талаар одоо энэ манай найз ороод тэгэл цахаасаа ингээл араараа шал авчлаа шүү дээ. Миний доор одоо шүчнө олон хүн байна тэгээ одоо. Яг хэн хүн байна? Одоо мэдгүй. Миний доор ч одоо хамаатан сатан гараа бараг 7-8 нэг баригад болчихсон шүү дээ. 21 хүн байна шүү дээ. Одоо 21 хүн гэсэн шүү дээ. Сая манай толгой нь болохоор нэг тэгэл доошоо ингээл тарцсан. За тэгэхээр хохирогч нарын хувьд бол ерөөсө бүгд л одоо доороо өчнө олон гэр одоо хамаатан садан найз нөхөд анги хамт олон ч гэх юм уу ийм байдлаар ийс гэсэн цагдаа нар бол арга хэмжээ авахгүй байна гэж бол гомдолж байгаа. Тэгээ бид нар бас цагдаа нартай бас уулзах оролцсон байгаа. За тэгэхээр энэ дэр нэг юм гэрээ байна л да бидэнд бас энд байсан хүмүүс гэрээгээ өгсөн байгаа. Үзэгч та бүхэн бас энийг харнаах. Тэгэхээр байгаль эрдэнэсээ төрийн бос байгууллаг гишүүнэр хэсэг өргөдөл гэсэн ийм өргөдлийг иргэдээр одоо бөглүүлсэн байна. Тэгэхээр энэ хөө гэрээг бид нар зүгээр ингээд харж яхад яг өөрсдийнхөө одоо эрх ашигт илүү нийцүүлсэн юм гэрээ байгуулсан байна. Өөрөөр хэлэх юм бол манай иргэд өөрсдөө ямар нэгэн газар дээр гэрээ байгуулахдаа тухайн гэрээгээ уншиж танилцдаггүй хар ухаанаар шууд гар усаг зурдаг нь өөрөө иргэд ийм асуудалд оруулж ишүү гэдгийг бас тэлүү зүйлс суужаа жирийн иргэн таач гэсэн эндээс хараад ойлгох баха гэж бид үзэж байна. За тэгэхээр эндээс бас нэг зүйлийг уншиж үзэх тав хэл харуулмаар байна л да. Хүрээлэн байгаа орчин гариг ертөнцид ноцтой өөрчлөлт гарч хүн байгалийн хүн холбоо алдагдж байгаа өн үед монголчууд нэгдэн уламжлалт зан заншлаа сэргээх бие биедээ нөхөрсгөр туслан харилцан хамтран ажиллах зайлшгүй шаардлага урган гарч байна. Иймд энэхүү хөтөлбөрийн зорилго нь иргэн бүрт эерэг сэтгэлээр төлөвшүүлж байгаль экологид хоргүй бүтээгдэхүүн хэрэглэх, харилцан хамтран ажиллах хүчрэхэг багийг бүрдүүлэх, баг дунд орлоготой иргэдийн хөтөлбөрт хамруулан амьдралын түвшинг дээшлүүлэхүүднээс бие биенээ дэмжин ажиллахад туслахад оршино гэсэн иймэрхүү одоо өөрөөр хэлбэл хүмүүсийн сэтгэл зүг татсан тийм ээ. Маш их сайн сайхан одоо гоё ганган үгээр гангалсан ийм дүр зурагтай гэрээнүүдийг байгуулсан байх юм аа. Тэгэхээр ийм гэрээ байгуулад одоо энд ирсэн хүмүүс бол маш их хэмжээний мөнгө алдсан байдлаар харагдаж байна. Тэгэхээр эндээс хамгийн гол нь иргэд өөрсдөө бас сургамжтай байх ёстой болов уу гэдэг зүгээр сэтгүүлч хэхэ зүгээс бид бас хэлмээр байна. Тэгэхээр үзэгчд маань бас мэдчихэж байгаа хадгаламж зээлийн хоршооны хэрэг гэж юу болж өнгөрлөө өнөөдөр тийм ээ. Өнөөдөр бас анаад банкны хэрэг гэж юм уу яваад байгаа. Тийм маш олон хэрэгүүд дээр бид нар жишээ татаж дурдж ярьж болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр иргэд бид өөрсдөө одоо тухайн гэрээ байгуулахдаа хөтөл маш их болгоомжтой андаж байг хэд би ийм газар эсэж орох чинь ийм юм байгуулах чинь гэдэг энэ гэрээнийхээ нэг хувийг авччихад хууль хэлтийн байгууллага одоо өмгөөлөгчд хандаад эсвэл тийм нэг хуульчид дандаа хуулийн зөвлөгөө авчиж ийм хөө гэрээ байгуулах бол эргээд одоо ийм одоо иргэдийн
хулигтаж гэдэг юм уу иргэдийг төөрөгдүүлж хэмжээний мөнгөөр баяжж байгаа хүмүүс бас бидний дунд байна гэдэг энэ мэдээлэлээс бас гарч болохоор байна да. Энд дээрээс мөн нэг зүйлийг онцлоод хэлэхэд яг ч үлгээд энэ хамтран ажиллах гэрээ байгуулсан байгаа. За гэрээн дээр тгсэн чинь юу вэ гэхээр нөгөө дэмжсэн буюу гэрээ одоо гарын ус урахыг зөвшөөрсөн одоо энэ сүнжээд илсэн хүнийх нь хаяг одоо нэр болоод за тэгээ гар утасны дугаар байж байгаа бол за нөгөө хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа хүнийх нь зөвхөн гар утаснаас цаашгүй юм зүйл байгаа. Тэр үрлэх юм бол нөгөө холбогдох утас тийм ээ. А эргээд одоо одоо гэрт нь оронд нь очих ч гэдэг юм уу тийм тэрийн хаяг гэдэг зүйл энэ дэр мөн байхгүй байгаа маа. Тэгэхээр л ерөөсөө мөн таны сая хэлэлцгээр одоо гар утсаар зурхтаа ерөөсөө харахгүйгээр ерөөсөө хэлбэр одоо аргаар мөнгөтэй болох юм зүйл тал гараас зурсан. За тэгэхээр үзэгчтэй бас хэлэхэд энэ 650 сүлжээ бол угаасаа эхнээсээ бол төлөвлөгөөтэй иргэдийн хуур мэхлүү гэсэн ийм санаатай явсан байж мэдхээр дүр зураг харагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ нь бол нэлээд олон удаа байрлалаа сольсон байгаа л да. Өмнө нь одоо Сапород байрлаж байсан бол 13-р хороол руу нөөж оцсон байгаа. Дараа нь энэ Тэнгисийн хажуугийн Америта баарны доохон талд ирсэн байгаа. Аль болох нуугдмал тийм газруудыг сонгож иргэдийн хуур мэхлэх энэ үйл ажиллагаагаа явуулсан байгаа юм аа. Тэгэхээр Иргэд бол амнаас ам дамжиж мэдээллийг авсан байгаа. Өөрөөр хэлбэл ямар нэгэн телевизээр энэ талаар сурталчилгаа баг яваагүй тийм ээ. Зүгээр амнаас ам дамжаад нэг эсвэлэд ийм маягаар одоо их хэмжээний мөнгөийг алдчихад байна. Аа тэгээд өнөөдрийн байдлаар 600 саяас 1 тэрбум орчим төгрөг байгаа гэсэн мэдээлэл байгаа. Гэвч энэ дотор ярьж байгаа зарим хүмүүсийн хувьд бол магадгүй 10 тэрбум төгрөг хүрч мэднэ гэсэн мэдээллийг бас өгч байна. Тэгэхээр энэ бол үнэхээр бас их тоо тийм ээ. Тэгэхээр ийм их хэмжээний мөнгийг одоо иргэд алдчихсан байна. Иргэд өнөөдөр өөрөө байгаа бүх хөрөнгийг зарчихсан. Өнөөдөр гудамжинд энэ байдлаас болоод гарч байгаа хүмүүс ч маш олон байна гэдгийг л миний мэдээлэлээс харуулж байна. Тэгэхээр энэ мөнгөөр энэ сүлжээний мөнгөөр авч байгаа ямар машин авч ийн гэхээр пит машин авч байна. За марч Cruise гэсэн машинуудыг авч байгаа гэж бид нэр хэлсэн. За өнөөдөр байгаа энэ бол 450 за 600 мянган эдгэр сүлжээнүүд бол энэ одоо хүмүүсээс гадна дахиад 350 мянган сүлжээ 300 еврогийн сүлжээгээд энэ тиймдгөө бас зөндөө олон сүлжээ байгаа. Тийм учраас сүлжээнд байгаа иргэдч гэсэн сүлжээнд орё гэсэн бодолтой байгаа, тийм төлөвлөгөөтэй байгаа иргэдч гэсэн анхаараарай гэдгийг эдгэр хохирогчд мөн хэлж байсан шүү. За тэгэхээр бид нэр Чингэлтэй дүргийн мөрдөн байцаах тасгийн дараа очир бодтоо уулзаж яг ямар арга хэмжээ одоо авч байгаа талаар тодруулаа яриаг авсан байгаа. За эхэндээ бол бид нарт ярилцлага өгөх зөвшөөрөхгүй. Чингэлтэй дүргийн цатагийн хэлцрүү бүр нэвтрүүлэгчгүй байсан. За тэгээ бид нар нэлээ удаан ажиллаж бас удаан ажиглалт явуулж тийм нэлээ удаан ажилласны эцэс мөн очир бод даргаас одоо ярилцлага авсан байгаамаа. За тэгээд харин Чингэлтэй дүргийн цагдаагийн хэлцсэн эргүүн цагдаагийн газрын дараах дид хурандаа Гамболдын ярьснаар бол одоо эдгээр хүмүүсийг тийм ээ та нар өөрсдөө бид нар тэр хүмүүсийг танихгүй учраас та нар өөрсдөө одоо хэрвээ Монголд гараа явуухын гэж бодож байгаа бол өөрсдөө олоод ирээ. За төмөр зам явагцал дээр очно уу? Америк явах виз нь гарцсан гэж бодож байгаа бол мяд дээр очиод байна уу? Бид нар танихгүй учраас та нар өөрсдөө чагас бүтээн сонд бол бид нар ажиллахгүй гэдэг зүйлийг ярьжсэн. За тэгвэл цагдаагийн газрын одоо мөрдөн байцаах цагийн дараа очруудын яриаг одоо бүгдээрээ сонсож анхаарлаа хандуулъя.